Та таны нуруу хөзөөнийг чиглээд байх юм бол энэхүү дасгалыг хийгээрэй. Эхлээд дөрөв үлсэн байрлалаас хоёр мөрнийхөө голоор унлаа. Буцаагаад түлхлээ. Хуян шараас үүсдэг хэсгээр маш сайн массажлахаас гадна хөзөөний чилэнгийг сайн арилгаж өгнө. Доошоо унлаа. Буцлаа. Унлаа. Буцлаа. 20-оос 30 удаа хийгээрэй. Хоёрдугаар дасгал нуруугаараа хотоолоо, эрүүгээ маш сайн өргөлөө. Амьсгал гаргаад хүйсээ хараад дал руугаа сайн бөхтөө. Хотоолоо, эрүүгээ дэшээ. Гаргаад дал руугаа шахлан маш сайн бөмбөгөөд өгөөрэй. Хүйсээ харна. Мөн адил 20-оос 30 удаа хийлээ. За, гуравдугаар дасгал. Суугаа байрлалаас нуруугаараа хотоогоод эрүүгээ дэшээ өргөе. Амьсгал гаргаад дал руугаа бөхтөлөө. Авахтаа хотоолоо.